нь номтой нөхөрлүүлэхийн тулд хүүхдэд бол аль болохоор их номын сонголтой байх хэрэгтэй. Ээж аав нь байнга уншиж өгч явах хэрэгтэй. Тэгээ бас номын дэлгүүрөө дагуулж одоо номын сонгуулах хэрэгтэй. Өөрөө ном уншдаггүй чи ном унш, чи ном унш гэж ингэж хэлээд үлвэл нэмэргүй шүү дээ. Хүүхд чинь чиний хэлснийг биш хийж байгааг чинь дуурайдаг баг. 7 сартаа жирэмсэн байхад дөрөв болгон ном уншиж өгдөг байсан. Тэгээ энүүгээр одоо миний сонирхдаг бясалгаалал шашин хүүхд хүмүүжил гэдэг гээд номнууд англи, монгол янз бүрээр байгаа. Тэгээд сайн байцгаана уу. Намайг Дөржин Болортиа гэдэг. Би Швейцарийн Шенев хотод амьдардаг юм монгол эмэгтэй байгаа. Ээж нар маань хүүхдээ яаж номон дуртай болох вэ? Хэн болсон хүүхдээ одоо яаж номон шулах вэ? Гэх мэтийн асуултыг бол зөндөө их явуулдаг. Энэ талаар юм нэгдсэн бичлэг хийгээд хариулт өгөхөйг ингээд зорж байна. Би бол 13 настай эрэгтэй хүүхэдтэй. Тэр энд дөнгөж хүүг маань дөнгөж 6 сартаа байхад бол ирсэн. Тэгээд энтхийн одоо цэцэрлэг сургуулиар ингээ хүмүүжээд явж байгаа ийм хүүхэд байна. 3 хилийг нэлээн өндөр түвшинд эзэмсэн гурван гар нь бол ийм чөлөөтэй уншиж ярих хэмжээний бол хилтэй. Тэгээд энэ дээр бол мэдээж хэрэг нөхөр бид хоёрын хүчин зүтгэл бол их байгаа. Тэгээ манай нөхөр болохоор зэрэг төрөлх хэл нь англи буюу ирланд хүн байдаг. Хүү маань бол гаднаас буюу сургуулаас, сургуулийнхаа орчноос франц хэлийг сураад, тэгээд аав ээж хоёроосоо одоо монгол англи хэл хоёрыг бол сурсан сураад одоо явж байгаа гэсэн үг ээ. Одоо надаас өөр хүнтэй монголоор ярих боломжгүй нөхцөлд одоо хүүгээ монголоор чөлөөтэй надтай ээж тэгээ ярьдаг, тэгээ бас уншдаг ийм хэмжээнд хүрэхэд бол ном бол асар их чухал үүрэг гүйцэтгсэн. Хүүхэд бол нэг өдөр одоо ингээд ном дуртай болчихдгүү. Ном унших дадал суугаагүй, номын амтанд ороогүй, гэр гинтхэн одоо том болцсон хойно би номонд орно гэсэн юм бол ер нь би байхгүй гэж бодож байна. Жохо хүүхэд тийм үү, 1 настай, 2 настай, за тэгээ 3, 4 бараг одоо 5, 6 хүртлэх үйлвэл байгаа хэдэн номоо чиржилээ. Урд нь хичнээн ч олон удаа уншсан байсан хамаагүй ээжээ аваа энийг уншаад өг гэж том хүн дагаж гуйгаал хөөрхий царай алдаад л явдаг шттээ. Тэгтлээ бид нар бол тэрэн дээр одоо завгүй байна, аваараа уншвал, ахаараа уншвал, ихчээрээ уншвал гэл хүн гуйгаал тэгэл нөгөө өөрснийхөө одоо өдөр тутмынхаа тэр амьдралдаа түр дээж гэдэг юм уу, эсвэл залхуу хүрээч гэдэг юм уу, эсвэл сэтгэл санааныхаа одоо байдлаасаа одоо хамаарат ном уншиж бол өгөхгүй нь одоо өгөхөөсөө үлвэл илбэг байдаг. Хэрвээ та одоо хүүхдээ номын амтанд оруулъя гэж бодож байгаа бол хүүхдээ харна ялхаас нь, бүр үлгэйтэй байхаас нь, бүр тэр битгий хэл, бүр гидсэнд байхаас нь эхлээд одоо ном унших хэрэгтэй. Жирэмсэн их бол одоо гидсэн дотор байгаа хүүхдээ ном уншиж бол өгчлөл болно. А гэхдээ өөрөө том уран зохиолын ч юм уу гоё юм номыг бол уншвал бас тэр урагт бол нөлөөлнө шүү дээ. Тэр хүүхд чинь ээжийнхээ оюун ухаанаар дамжаад сэтгэхүй бид нь бол тодорхой хэмжээгээр нөлөөлж одоо тэр хүүхдийг бас номын амтанд, үлгэр туйсын амтанд оруулах одоо бас нэг үндсэн дэвсгэр болдог те. Гэхдээ яг уу мэдээж нөгөө сэтгэл ихэнх сэтгэл санаа хүүхдэд урагт нөлөөлөх одоо нөлөөлдөг учраас дандаа тийм сайхан сэтгэл санааг чинь ерөнхийдөө сайхан болгосон ч юм уу. За юу гэдэг, ер нь өөртөө л таалагдсан тийм сайхан номыг бол унших хэрэгтэй. За тэгээ хүүхд маань гараад ирлээ. Хэдийн ялах ч гэсэн одоо намун цуулан холоогоор ном, ялангуяа тийм шүлгэлсэн шиг ч юм уу тийм номыг одоо ингээд уншиж өгч яхад бол тэр хүүхэд тэр өөрийнхөө далд ухамсараараа тэр номын одоо мэдээж утгыг нь авдггүй маа гэхэд тэр өөрийнхөө их хилэнд ээж аавынхаа хоолойд дасаж хүүхдийн тарих, уурга тарих одоо бүх юмд бол нөлөөлж байгааг эрдэмтэд нотолж гаргасан байна. За миний хувьд бол хүүгээ ерөөсө бараг л
3-4 сартаа байхаас нь ахуулаад одоо хүүдээ ном уншиж өгч хүлүүл эхэлсэн. Гэхдээ тэр үед бол одоо 3-4 сартаа хүүхдэд бол ийм нөгөө нэг райминг гэдэг шүү дээ, нөгөө ийм үгийн гоё химнэлтэй хэн ийм мөргөлийн ийм ном байсан. Тэгээд тэр номыг ингээд хүүгээ өвөр дээрээ суулгаж аваад эсвэл одоо хөхүүлж явахдаа зүйлээ дуулж өгөөд ингээд байсан. 5-6 сар болчихонгууд нөгөө номыг ингээд бариулна. Хүүхэд чинь ер нь эхээс төрөхөд бол нөгөө нүднийх нь хараа бол айгүй муу байдаг гэдэг чинь бараг өнг ялгахгүй хар цагаанаар хардаг. А гисэн хідээчих хүүхдийн үнэрлэх хэрэгтэн хүүхэд чинь хийгээ. Одоо ер нь хүмүүсийг үнэрээр нь таньдаг. А тэгээ бас дуу хоолойгоор нь таньдаг. А хүүхдийн чих бол айгүй сайн хөгжсөн гардаг юм байлээ. Тэр чихээр орж байгаа одоо их хэлний ер нь заавал их гэхгүй ямар ч хэлний тэр авиа дуудлага бол юу ингээд тархинд бүртгэгдээд тэр нейрон ингээд тархины эсүүдийн хоорондох одоо холбоос идүүд ингээд бэхчиж тэр тархи нь бол одоо ярдггүй хүүхдийнхээс ээж нь айгүй их ярьж исэн, ном уншиж өгч исэн, тэр хүүхдийн уурга тархи бол хамаагүй илүү төрүүлж хөгжин гэсэн. Хүүхэд маань бол одоо айгүй хөөрхөн суудаг болоод, мөлхтөг болоод, тийм болоод эрэнгүүт нь өдөр болгон одоо хитэн ном байдгийг өдөрт одоо дор хаяж нэгээс одоо гурав удаа тэр номнуудыг уншиж өгч явах хэрэгтэй. Тэгээд тэр нь ч нь бол нэг уншаад сүуд болоод ах юм бол байхгүй шүү дээ. За номоо уншия гэж хүүхдээ өөр дээрээ суулгаал, эсвэл хажуудаа суулгаал. За энэ одоо юу гэдэг улаан өнгө гэл ингээл дахин дахин ингээл давтаал. Тэгэл нөгөө хүүхэд чинь ингээл нөгөө нэг хэдийгээр чиний өөдөөс хариулахгүй мэдхгүй юм шиг бай бичих. Хүүхэд чинь ерөөсө ганц чихээрээ нүдэрээ биш бүр мэдрэхүүн бүх хэрэгтнэрээ баг биеэрээ тэр бүх мэдээллийг чинь авч одоо тэр хоосон одоо бид нартэй адилхан хов новш янз янзын хэрэгтэй хэрэггүй юмар дүрээгүй тийм одоо оригинал одоо цагаан баг цаас шиг юм баа ш. Тэгэхээр тэрэн дээр чинь тэр мэдээлэл чинь айгүй гоё сууж өгч байдаг байхгүй юу. Одоо ингээд айл дээр очоод ойтой ч юм уу ингээд хүүхдтэйгээ байжгаа харахад ингээд зүгээр л ингээд хоолын нөгөөдл ингээд хараал тэг ингээд байгаад байдаг. Тэр хүүхдтэй маш их харьцаж ярих хэрэгтэй. Ой дөнгөж гарангуут нь л одоо нөгөө урдэн зөвхөн дүрс мөрстэй ном байсан бол одоо яг тийм одоо үйл явдалтай тий яг насанд нь тохирсон үйл явдалтай номнууд нь шүү дээ хөөхөн. Тийм одоо тохирох номыг аваад тэгээд ингээд өдөр болгон ууш 6-7 нас хүртлэх үйл бол нэг одоо зөндөө уншсан ном, зөндөө үзсэн киноноос бол ерөөсөө уйдаж залхахдаггүй. Тэрийг чинь хүүхэд тэрийг чинь дахин дахин үзчихээж яг тэр юм нь тарих толгонд нь тогтон тэр үйл явдлынх нь одоо учир холбогдлоо гэвэл бол хэдийгээр илэрхийлж гаргаж ярьж чадахгүй ч гэсэн ойлгодог баг. Жохон нялх хүүхдтэй ингээ хажууд нь суулгаж хагаад хажуудаа байлгаж хагаад ингээ ном уншиж уншдаг ийм дадал зуршил анхнаас нь суулгаагүй л бол нөгөө хүүхэд чинь номоо уншуулъяад нэг ирлээ, хоёр ирлээ, юу гэдгийг нийтээ одоо 30-40 удаа ирлээ. Тэр болгонд нь тэр 30 удаа ирэхт нь ээж нь 20 удаад нь би уншиж өгч чадахгүй яа, дараа одоо завгүй мавгүй гэдээ ингээд цааш нь явуулаад байсан бол хүүхэд нь сүултээ нөгөө тарих толгонд нь өө тэртээ тэргүй миний хүслийг ээж биелүүлэхгүй, ээж завгүй ч гэдэг юм уу, ийм одоо тарих толгонд нь суучдаг байхгүй. Тэгэхээр зэрэг хүүхдээ одоо ном уншиж өгье гэж ирэхт нь бол аль болохоор уншиж өгчээ. Ээж нь хизээ завтаа байгаа, хідээ боломжгүй байгаа. Эднэрийг бол тэр жоохон хүүхд чинь бол мэдхгүй шүү дээ. Зүгээр өөрийнхөө өөрөө ном уншуулъя гэж бодсон үедээ л ээж дээрээ очиж байгаа шүү дээ. Тэгэхээр ээж хүн ятраагүй үедээ том номыг тавлангын уншиж өгнө гэсэн ийм одоо бүр ийм одоо төлөвлөсөн расписан шиг те ийм хуваар гаргах хэрэгтэй. Одоо сонирхолтойгоор тэр хүүхдийнхээ анхаарлыг татах маягаар ингээ уншиж өгч нь бол 10хан минут. Юу гэдэг үсрээл 30 минут болно шүү дээ. Бүр айгүйх цаг зарцууллаа гэхэд тийм цагийг төрүүлээд ингээ гаргачих. Тэгэхээр тэр өдрөө одоо өглөөнийх нь идэвхтэй байх цагт нь ээжээрээ өөрийнхөө хитэн номыг уншуулц хүүхд чинь дараа нь одоо ээжийг ингээ завгүй хоолундаа хийх гэж юм уу, эсвэл найз майзтайгаа ингээ яриад очихт нь ээжээ ном уншиж өгөө гэдэг нэг номоо барьж ирээд авахгүй шүү дээ. Хоёрдугаарт яах хэвстэй гэхээр зэрэг орой унтахынх нь өмнө одоо унтахынх нь өмнө ном уншдаг юм дадал зуршилтай болох. Тэгээд тэрэн дээр бол заавал одоо нөгөө нэг ээж хүн хийх бол алдгүй автаны ээлжилж хийж болно шүү дээ. Би өглөө босчоод одоо юмаа идчихээд миний хүүхэд одоо гошоохон доо суучаад
ямай гошоконд сууж одоо юу ачаад дараа гарна өглөөнийх нь ундыг хөдүүлээд тэгээ хоёлоо одоо том өрөөндөө одоо нөгөө тогломо ингээл бүгднгийн ингээл нөгөө нэг хитэн тогломо ингээл тараагаал ингээл савнаас нь гаргаал тэрүүгээр нэг одоо новш шиг юм болгоч тэгээд жоохон суулгана тэнгүүт нь би тэр хооронд нь өөрийнхөө хийх ёстой юмнуудыг хийчээд тэгээд хүү дээрээ очоод нөгөө өөртөө байгаа хитэн номнууд одоо битэрийн номнуудыг бүгднгийн уншиж өгнө. Тэгээд заримдаа одоо бүр ийм их 16 ном уншиж өгч байгаа ш. Тэр 16 ном чинь одоо 2 настай хүүхдэд бол тэр зарим нь 2 настай одоо байхтан ш. Ингээд зарим нь болохоор зэрэг ингээд 3 настай хүүхдийн бүр ингээд ийм хөөрхөн одоо ийм түүхтэй ийм ном тийм. Тэгээ энийг ингээд үзүүлэл ингээд чангуулшин. Тэгээ эн чинь бол бас хөөрхөн юм. Тэгээ нөгөө хүүхд чинь хаяа ярьж зургийг харна. Нэг уншаад дууслаа дууслаа. За цөндөлөө цондолоо хоёрын цондолоо зарсандаа хүрсэн. Энийгээ бас ингээл подкаст ингээл уушна. Ингээл заяо нийтээ одоо ингээд 16 ном уншлаа гэх чинь одоо 10 англ. Ягаад арай их ном англ байна гэхээр зэрэг манай герт байсан тухайн үед одоо байсан номны хэмжээ гадаад амьдардаг болохоор зэрэг надад англ номны илүү их олон тоотой байсан. А тэгээ Монгол ном цөөхөн байсан. Тэгээ байгаа бүх англ номоо бүх одоо насанд нь тохирсон Монгол номоо бүгднийг ингээд уншаад өгч байгаа ш. Тэгээд бит хоёр одоо гадаа салхинд гардаг тий. Тэгээ орж ирээд ямаа идээд унтдаг гэсэн одоо ийм өдрийн ерөнхий ийм төлөвлөгөө одоо хуваарьтай байсан байхгүй. Тэгээ орой унтахт нь бас уншиж өгнө. Ингэснээр бол хүүхэд одоо нөгөө нэг номын ертөнцид ордог нөгөө түүх юунд нь энэ номныхоо одоо бааtruудтай танилцсан. Тэгээд тэд нар биднийг амар хөөрхөн боддог эднэр нь ингээд мэдгэж байгаа байхгүй хаа. Нөхөөгээ хэдэн настай багтны цөндөлөө цондолоо хоёрын 21 юм батик авлаа л та. Цондолоо гэдэг нэг нь жоохон охин багхгүй 5-6 настай. Тэгээд энэ цондолоо цондологийн ишиг нь болохоор зэрэг цөндөлөө. Тэгээ энэ цондолоо чи хотын охин тэгээ хөдөө очоод ингээд хөдөөний тэр өвөө эмээгиндээ очоод тэр хажуудах сахалт айлын хүүхдүүдэд танилцаа. Тэгээд тэр нэг нь баяра, оюуна, манлаа гэдэг ингээд бүгдээрээ өөр өөр ингэсэн юм хөөрхөн характертай юм хүүхдүүд байгаа. Тэгээд тэр тэгээд дараа нь ингээд Улаанбаатарт ирэхээр Улаанбаатарын ангийнх нь хүүхдүүд байна. За тэгээд нөгөө Уянгаа гэдэг Улаанбаатарын ангийнх нь нэг охиных нь нохоог нь Эмма гэдэг гэсэн баггүй юу? Тийм им айлгүй юм уу ингэж мэгцэн лентмент зүүцэн тийм айлгүй хөөрхөн нохо. Тэгсэн чинь миний хүү ингээд цэцэрлэгт яваад гэсэн чинь ангийнх нь ингээд жоохон чичи одоо 3-4 л настай байсан юм байна. Тэгсэн чинь ангийнх нь Самуэль гэд хүүхдийнх нь ээжийг болохоор зэрэг тэр англи эмэгтэй Эмма гэдэг гэсэн баггүй. Тэгэл би нөгөө нэг Эмматай одоо уулзаал Самуэль Эрмөө хоёрыг тоглоулаад ингээл байдаг гэсэн чинь нэг өдөр миний хүү амар хөөрхөн ээжээ Самуэлийн ээж Уянгагийн нохо хоёр адилхан нэртэй байж тээ тэ гэл ингээл хэлсэн штэ гих мэдчлэн ингээл тэр хүүхд чинь ингээд яг ингээд нөгөө зөндөө олон ном уншаа тэр номныхоо ингээд бүр ингээд үйл явдал нь очоо тэрийгээ адра айгүйх ингээл бодчих идэм шиг байна. Тэгэнгүүтэл ингээл дараа нь ингээл өөр амьдрал дээрээс тэрнтэй нь холбоотой юм тэрийг нь сануулах юм гарч ирэнгүү тэрийг ингээл хөөрхөн ээжээсээ асуудаг ч юм уу ингээл ярьдаг байхгүй. Тэгэхэр чин тэр хүүхдийн одоо тэр уурга тархинд нь бүх тэр номын чинь одоо мэдээллүүд үл ингээд сууж өгч ин гэсэн үг штэ. Хэрвээ одоо хүүхдээ хос хэлтэй одоо болох яа гэж бодож байгаа бол тэрвээ та одоо Монголд амьдардаг бол одоо нөгөө хүүхдээ англи хэлтэй ч юм уу өөр гадаад хэлтэй болгоё гэж бодож байвал эсвэл одоо гадаадад амьдардаг одоо монгол ээжүүд маань тэгээ монгол хэлээ одоо өвлүүлэн сургая гэдэг юм бол зөвхөн одоо өөрө яриад байх бол ерөөсөө хангалтгүй цаавал ном уншиж өгсний номонд оруулсны хүчээр л тэр хүүхд чинь одоо ээжтэйгээ эргүүлээд харилцах хэмжээний юм хангалттай үгийн баялагтай болдог байхгүй. Тэр хүүхдийн одоо уурга тархин дотор монгол хэлэрх юм бүхэл бүтэн ертөнцийн бий болж идэг. Тэгээд би бол одоо хүүхдтэйгээ байнга монголоор ярьдаг ярьж байсан. Тэгээд гэхдээ би хэдий ч нэ их юмыг дүрсэлж ярьдаг ээж байгаад хажуугаар нь энэ одоо цөндөлөө цондолоо хоёр энэ Динса Чингис хаан гэсэн одоо нөгөө нэг энэ цуврал байдаг байхгүй юу Монголын нууц төвчөөр хийсэн энэ цувралууд байгаагүй байсан бол
миний хүү өнөөдөр одоо энэ хэмжээнд монголоор бол ярих ямар ч боломжгүй байсан юм а. Энэ бол цэвэр номын ач. Одоо зүгээр нэг ганц юм үлгэр өшн штэ цөндөлөө цондолоо хоёр бол бүхэл бүтэн 21 цуврал маш их адли явдалтай. Тэр нь хүүхдүүдэд маш их таалагддаг. Тэгээ та нар ямар гоё зураг мурагтай гэж бодно тий. Тэгээ энэнд бол хүүхэд бүр амар хайртай болчдөг хүүхэд. Тэгээ тэр нь бол дандаа монголоор уншигддаг болохоор тэр нь монголоор. Гэтэл би өөр одоо нэг нэг англиар бас зөндөөх юм уншиж өгдөг байсан. Одоо Питер Пан ч юм уу тэр юмыг ярихтаа бол хүүхэд чинь нэг англиар нь уншиж өгсөн болохоор Питер Паныхаа тухай ярихтаа миний хүүхэд англиар ярина. А гэтэл цөндөлөө цондолоо хоёрын тухай ч юм уу Дин Сагийнхаа тухай ярихтаа шууд монголоор ярина. Яга тэгэхээр тэр Дин Сагийн энэ хараа Дин Сач нь бол 41 цуврал юм одоо энэ цуврал ном байдаг Ирмүү агентлагийн. За ээж нь уншиж өгөөгүй байхад өөрөө ганцаараа энийг хараал суугаад байна. Үзээл амар хөөрхөн. Тэгээд энэний чинь ачаар энэ номны ачаар монголоор одоо сэтгэх бодох энэ бүхэл бүтэн бас ертөнц бий болно. Гэт тэгэхээр зэрэг ном болвол тэр тухайн хүүхдийн их хэлээ ер нь хэлийг сурах а тэгээд тэр чинь хүн чинь хэл сурж яана гэдэг чинь хүн чинь ингээд бодохдоо заримдаа мэдээж хэрэг дүрсээр боддог боловч а тэр хүнтэй харилцах бол тэр дүрс чинь бол үг болж гарах ёстой шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр бүх чадварыг бол а яг энэ дүрсийг нь бол номынхын зураг нь өгч чинь а тэгээд тэр ээжийнх нь уншиж өгсөн тэр хэл яриа тэр дүрсийг чинь одоо бас амилуулж а эргээд одоо харьцах тийм тийм боломж сонсоод ойлгох тийм чадварыг хүүхдэд суулгадаг юм аа. Эрэгтэй хүүхэд эмэгтэй хүүхэд хоёр одоо уншиж өгдөг ном болвол ер нь 3 нас хүртэл баг болвол ерөнхийдөө адил байж болно. Тэгвэл одоо энэ цөндөлөө цондолоо хоёр гэх чинь бол ерөнхийдөө эмэгтэй хүүхдийн ном багхгүй юу? А гэхдээ энэ ном болвол 3 нас хүртэл бол эрэгтэй хүүхэд ч гэсэн дуртай байна. Яг тэгвэл энэ дэр чинь зөндөө болоо эрэгтэй баатар байгаа. Тэгээ эрэгтэй хүүхдэд тохиромжтой одоо сонирхолтой үйл явдал байгаа. Тэгээ энэний 21 цуврлаас чинь нөгөө манай хүүхд яг 3-4 нас хүрээ 4 нас хүрээд ирэнгүүт нь яг нөгөө эрэгтэй гэдэг эрэгтэй одоо хүүхэд гэдгээ мэдрээд ч юм уу тэр эрэгтэй зөмбөлгөр аваачаа шууд энэ нөгөө нэг цөндөлөө хулгайлагдсан гэдэг яг нөгөө нэг юм илүү жоохон нөгөө нэг адил явдал тэр хулгайч ирээл цөндөлөгийн ингээл жоохон бас одоо ингээл дарамтлаал тэгээ цожилж можилж яваал тийм юмд нь дуртай авахгүй. А тэгээд энэ Динсагийн хувьд болохоор зэрэг ерөнхийдөө илүү эрэгтэй хүүхэд тохиромжтой. А гэлээ гэхдээ эмэгтэй хүүхэд ч гэсэн бас дуртай байна байх гэж би бодож байна. Гэхдээ энэ бол ингээ хүүхэд энэний түүх болохоор зэрэг арай жоохон том 3 наснаас хойш ер нь 4-5 наснаас хойш байвал илүү тохиромжтой. А цөндөлөө цондолоо хоёр болохоор зэрэг арай жоохон бага хүүхдэд бол цөндөлөө цондолоо гэсэн энэ хоёр номыг бол би одоо магтан дуулахгүй байгаад энэ бол ямар нэгэн номын реклам биш. А гэхдээ бол энэ цуврал те энэ Динсагийн 42 миний хүүхэд одоо жоохон багтвал 42 цуврал байсан. Тэгээ энэ 42 цуврал бол одоо нэмэгдээ 47, 46 өлөө 47 гарцсан юм байлээ. Тэгээ энэ адлын явдалтай энэ хөрхэн Динса гэдэг юм нөгөө нэг юм динсаврын өндөг болсон чинь нөгөөх нь одоо ингээд амьлаа доктороос нэмжиж чихэн динсавар гараад ирдэг. Тэгээд энэ зохиолын энэ цувралын гол баатар болохоор зэрэг жижиг юм нэг сургуулийн 1-р анги гэхээр чи 8 настай тийм 7 молоо настай юм жижигэ гэдэг юм жоохон хүүхдийн тухай тэгээд тэдний ангийнхан гэдэг эн чи одоо бүр юус цаг хугацаагаар аялаад Монголын төвх рүү ороо бүр балалж жоохон гоо марал юус нацаг дорж бараг хэлмэгдэл улс төр бүх химиг ингээд амар юм хүүхдэд сонирхолтойгоор станер мундаг бичсэн юм юм байна. Одоо номын амтанд оруулъя гэж л одоо хэрвээ та бодчихвэл ер нь бол цуурал ном айгүй зүгээр байдаг. Яг тэгэхэр нөгөө хүүхд чинь нэг ном бол нэг ко давшаал дуусчин. Эн чинь тэгэл өнөөдөр нэгийг нь уншууллаа. Дараа нь тэгээ хүүхд чинь өөрөө бүр ингээ бүр түүхээ бүр амар сайн мэдчихдэг. Би 21-ийг л уншина. А би тэдийг л уншина гэж сүулдэ манай хүүхд чинь тийм болсон. Эн дээрээсээ хүртэл хамгийн дуртай бүлэг нь эдэр гэдэг байдаг байхгүй. Тэгээ тэрийг уншийг л те. Эхнээс нь бол би бол мэдээж яг ингээл тест дараа гарна л уншиж өгөн штэ. За тэгээд энэ ном бол үнэхээр гайхамшигтай. Хэрвээ та хүүхдээ ирээдүйд ном уншдаг завгуудаа гэхэд хэл ярианы хөгжлийн сайжраасаа эдэр гэж бодчихвол одоо ерөөсөө эрэгтэй ч байноу эмэгтэй ч байноу хүүхдтэй байвал
арай жоохон те 2 настай бол 2-оос 3 настай бол энүүгээр эхлээд за тэгээд энийгээ дуусгаад одоо ингээд эзэмшээд дуусчихарна энэ дин сар оруулаарай. Тэгээд дин саг бол одоо маний хүчин 13 настай гэдэг чинь одоо бараг сая 2 жилийн өмнө хүртэл бараг 10 11 нас хүртэл уншсан. Уншуулсан. Маш дуртай. Тэгээд миний хүү өөрөө уншсан би хүүтэй монголоор уншиж заагаад өгсөн юм чинь. За өөр одоо хүүхдээ одоо номон дуртай болгоё. Монголынхоо түүхийг одоо мэддэг талхын эдэр гэж бас зорж байгаа тийм эцэг эхчүүдэд бол би ямар ном зөвлөх вэ гэхээр зэрэг бас ахаалт цуврал. А тэр болохоор зэрэг энэ хараа Чингис хаан гэдэг энэ Монголын нууц төвчөөр одоо хийсэн ийм одоо хэдэн цуврал юм бэ? 1 2 16 энэ чи тийм ямар ч байсан 20 цуврал байдаг. Надад бол бас л бүгдээрээ л байгаа. Энийний үг хэллэг бол арай жоохон хүндэлтэй. Энэ Чингис хаан цувралыг бол хүүхдтэй ерөнхийдөө нэлээд том 6 7 нас сурсныс нэгтлээд одоо уншиж өгч болно. Монголоор бахархах, Монголынхоо түүхийг юм мэдэх ийм юу болж өгнө л дээ. Үндэс болж өгнө л дээ. Тэмүүжин, бүртөө, хачуун, өвлөн гэдэг нь баатарууд энэ тэгээд За Монголын тал нутаг 1160 оны өвөл гэдэг. Ингээл бүх юм байгаа хэвхэ. Тэгээ энэ Чингис хаан цувралт бол эрэгтэй хүүхдүүд л маш их дуртай байдаг. Нийлээд том болсон хойно нь бараг л 8 эс хүрсэн хойно. Тэгээ ер нь 7-оос л хойш насанд л уншиж өгөх үл дээр юм уу гэж бодсон. Би болохоор зэрэг дэндүү жоохон бараг л 5 авга наснаас нь эхлээд ингээ уншуулаа. Тэгээд миний хүү Монголын түүхийг айгүй сайн мэднэ. Яагаад би энэ номыг нэлээ хожим ингээд уншаачээ, унших хүүхдэрээ уншуулаачээ гэж ингэж зөвлөд байгаа юм бэ гэхээр зэрэг энэ дээр маш их нэг байлдан гардаг. Тэгээ одоо дандаа ингээд ус хонзон авна, монголчууд юу гэдэг нь тайчуудаас ус авна, татаруудаас авахаа өшөөг авна гэдэг л тэгэл тэр нэг зарим одоо тэр хиллэгэн, тэр диалогонд байгаа хиллэгэн би өөртөө заавал тэгэндээ, өөртөө ингэндээ гэдэг л нэг тийм нэг шазруун, тийм нэг хүнээс ус хонзон авах айгүй хэрэгтэй юм шиг, сайн юм шиг, тэр чухал юм шиг нэг ийм байдлыг хүүхдэд маань суулгаад байна уу да. Ийм буруу юм мимик одоо дэдүүн ялах хүүхдэд суулгаад байна уу да гэсэн ийм сэтгэл төрсөн. Тэгээд би яг тийм шинж тэмдгүүдийг ингээд харангуутаа Тэгээ энэ номыг нуугаад одоо бол уншихгүй байж байгаа. Тэгээ нилээ сүулт эргэж ингэж гаргаж ярьж өглөө өөрийнх нь хүссэн үед нь уншуулна гэхээс биш. Нэг би өөрөө ингэж уншуулъя гэдээ ингээд бол байдгүй. Гэхдээ энэ номонд бол энэ Монголын нууц төвчөнд бол хүүхэд амар дуртай, тэр баатаруудад нь амар дуртай. Ингээл би энийг ч нэг өөрөө ингэж уншиж өгөл хэдэг хөтлөн нөгөө юм уу? Омог аймагуудыг нь хооронд нь холиол. Тэгээд би бүр өөрөө асуудагч. Минийгөө тэр чинь хэн бэлээ? Тэр чинь ямар овгийн хүн бэлээ? Одоо тойрол хаан чинь юу нүлээ? 8 нүлөө юу нүлээ гэж тэнгүчтэй шүүд ингэж хэлнэ. Бүр амар. Одоо Монгол номноос бол энэ 3 цуврал байна. Хүүхдээ хэрхэн номон дуртай болох вэ гэсэн видеонд зочид урж оролцуулъя гэж бодлоо. Анхны маань зочин болохоор зэрэг Италийн Сицил арал дээр амьдардаг. Би урд нь Madison-ы Bridge, Арсын өрөмтөн Мадонна гэдэг бас номын подкастыг хамтдаа хийж исэн, бас нэг ярилцлага хийж исэн Савитри гавуулаад өөрөө оролцуулж байна. Тэгээд Савитригийн хүү бодоод бас Итали, Монгол, Англи гэсэн энэ 3 хэлтэй нөгөө англ зөвөөсөө орчингүй гэхэд бол мундаг яддаг ийм хүүхэлүүд байдаг. Манай хүүтэй бас найз. Та багаасаа маш их ном уншсан. Хүүгээ хэрхэн яаж одоо номын амтанд оруулсан туршлага гэдэнтэй товч хуваалцаасай гэж хэлсэнаа. Сайн бацхан уу? Миний хүүгийн гол номын дуртай болсон шалтгаан болохоор манай нөхөр маш их үүрэг оролттой. Намайг 7 сартаа жирэмсэн байхад бүр өдөр болгон ном уншиж өгдөг байсан. Ном уншихтаа ингээд гизсилээд миний хүү сайн уу яаж ийн гээл тэгэл одоо ном уншиж эхэлнэ. 2 сарын 60 удаа нэг номыг бараг 60 удаа уншсан биш үү? Манай гэрээр үлдсэн ном болсон байм хөгтөрн. Тэгээ манай нөхөр номыг ерөөсөө өдөр алгасахгүй орой унтахын ном заавал уншиж өгнө. Өдөр ч гэсэн завтай үед уншиж өгнө.
манай нөхөний давуу тал нь юу гэвэл хоёр төдөр дөрөв төдрөөс босоод одоо өдөр ажлын өдрүүдэд үдээс хойш нь ажилгүй учраас хүүхдтэйгээ тоглох маш их цаг гарддаг. Ном өдөр унших цаг гарна. Аа тэгээд оройн яг унтахын өмнө тогтмол уншиж өгнө. Тэгээд би болохоор заримдаа хүүш чи надаар нэг зай гаргаж өгдөө. Би нэг монгол ном нөгөө монголоос авчихсан номнуудаа би бас уншмаар байгаа байхгүй. Гэтэл унших одоо боломж олгооч гэж хагаад баг нэг ер нь хаяал би ингээл монгол ном уншина. А тэгээ Монгол явсан үедээ нэг сар өдр Монгол явсан үедээ хүүхдтэйгээ явсан үедээ бол хамтлаа уншиж өгдөг Монголоо. Ба уран зохиолын ном унших сонирхолтой биш үгүй нөө эсвэл одоо нөгөө фантастик биш тээ. 8-аас 12-13 фантаст маяг хөлдөг гэсэн. А хажуугаар нь бас нөгөө аав маш их ном уншдаг хүн. Тэгээд аав одоо номны талаар хаяан гээд тэр нэг алдартай том том тэр зохиолч нарын номыг тэр аяг болсон. Тэр нөгөө ярьж ирсэн шүү дээ нөгөө цагаан сой Джек Лондны цагаан соёот моётоос авхуулаад нөгөө дээр үеийн классик сонгодог зохиолуудыг бүгднийг нь аав нь итал хэлээр уншаад өгсөн гэдэг. Яг үн тэгээ бас грекийн нөгөө домог түүхүү тэгээ дээрэс нь юу одоо нөгөө шинжлэх ухааны янз бүрийн номнууд юу юм тэрнийг уншиж өгнө, энийг уншиж өгнө гэж нэг сонгодгоо ерөнхийдөө л гартаа тагаад таарсан юм аа л ер нь уншдаг байсан. Тийм болохоор манай хүүхэд нөгөө ганцхан одоо энэ ном гэсэн биш, айгүй тийм номыг айгүй тийм өргөн сонирхолтой. Өргөн сонирхдаг. Ямар ч номыг, чууны номыг уншина, одоо тэр ноцны ном, юуны Монгол хэлээр ямар номонд оруулав? Монгол нөгөө Батарчингийн түүх, тэгээд нөгөө дандаа нэг үлгэрүүд нэрч өгдөг гэсэн. Нөгөө айгүйх комик ном гарсан байсан шүү дээ. Тийм. Би нөгөө цандалаа цандалаа өдр тийм. Яг. Тэгээ бас Чингис хааны нөгөө нэг аа тийм. Тэрнийг бол юу яасан? Өөрөө унссан. Уншдаг болсон байсан болохоор тэрнийг өөрөө унссан. Тэгээд сүулт бас дахиад тэрнийг өөрөө уншиж ийлээ. Тэр комик ном. Тэрнийг бас нэг Монгол хэлээр зааг бол чи уншаад өгсөн шүү дээ тийм. Тийм. Тэгээ тэгээ сайвигийн хүү болохоор зэрэг ингээ гадаадд амьдарч байгаа хүүхэд гэхэд бол Монгол хэлийг нь бол би нэлээд сайн гэж бод. Ойлголт бол айгуусаа. Энэ бүхч бол би гол ном уншиж өгсөн ач гэж бодож байна. Хүүхдээ ном уншдаг юм дадал хөшөлтэй болгоё гэж байгаа юм чинь эхчүүдэд юу зөвлөх вэ? Нэгдүгээр тул орой унтахын өмнө байнга одоо яг тогтмол цагт ном уншиж өгөх хэрэгтэй зүгээр. Бис ч одоо 10 минут ч байсан бол нь шүү дээ. Тэр ном урчих нь барьчих нь гэж хүүхдээ одоо загинж барьдгүйгээр бас номыг ер нь жоохон тийм энэ тэнд маш их тавьж зурагтай ном авч ингэж уншиж танилцуулах. Одоо номыг бүдүүд нь харагдахаар газар л энэ тэндгүй тавь гэж байгаа юм байна шүү дээ. За. Хүүхдээ яг жирэмсэн байгаад сүүлийн одоо нөгөө 7 8 9 сард ингэж тэр үед нь эцэг одоо хүний үүрэг оруулахд маш чухал. Орой нэг тогтмол цагт аав ном уншаад байсан бол өдөржингөө байдаг ээжээс маш илүү хүүхэд одоо юу юм хүлээж авна. Манай нөхөр ерөөс нь номноос ерөөсөн мөнгө хамлдаг. Уншаад ирэхээр хүүхэд чинь угаасаа сонсох дадал угаасаа үүсчин. Хэрвээ хүүхэд чинь одоо багтны уншиж өгөөгүй байх юм бол хүүхдээ нэг айхтар хүчлэж болохгүй. Ягаад гэвэл хүүхдийг одоо хүчлэхээр хүүхэд цаашаага болох учраас данда хүүхдтэй ном уншиж байх та аргаар өөрөөр нь шийдвэрийг гаргах маягаар энэ айгүй тийм гоё ном гэдэг аль эсвэл номны талаар өөрөө ярих ч юм уу те. Хэн нэгэд хоёр дахь зочноороо би Германы Хамбург хотод амьдардаг оюун дэлгэр гэдэг юм инстаграмын од бүсгүүтэй уулзаж байна. Инстаграмаараа ингээд энэ оны эхнээс авхуулаад бүг клаб гэдэг юм эхэлсэн гэд тэгжсэн. Тэгээд тэрнийх амжилттай яваа гэж хэл. Том болсон хүүхдийг хэрхэн ном уншуулах юм арга чарга байна вэ? Энэ туршлагаас хуваалцаач. За балар тэгчтэй баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэг хүрэх өдөр юм ээ. Тэгээд бүгдд нь герман улсаас мэдчилж байна. Намайг Диги гэдэг оюун дэлгэр гэдэг. Би германд ингээд хоёр хүүхдтэйгээ амьдардаг. Манай том охин бол 19 настай, бага нь 13 настай. Тэгээд
Хүүхдүүд бол жоохон байхад те бид нар ч орой унтсан ном уншиж өгдөг байлаа, сургуулаас ном өгдөг байлаа, 7 хоног хэдэн ном унших одоо тийм ингээл сургуулийнхаа номын сангаас ном авчраад уншдаг байсан. А тэгээд том болохын хэрэгээр манай охин бол ном уншдаг, уншсаар байгаа одоо болтол. А гэхдээ манай хүү бол яг нэг шилжилтийн 13 насн дээр явж байгаа. Тийм амархан бас хөдөлж өгөхгүй одоо ном уншдаг гэсэн бол уншиж өгөхгүй. Ер нь бол 11 наснаас хойш бол ном унших нь айгүй багассан байхгүй юу? Айгүй 10 хоног байгүй байсан. Айгүй хөрхөөр номнод уншаад авч өгөөд ингэдэг байсан. 11 хүрээд ирсэн чинь ном уншихгүй хийдэг байсан юм удаа хийхгүй эсэргээрээ шал өөр юм хийгээл аль болох компьютер тоглоом тоглох гол тийм ээ. Найзуудтайгаа зүгээр цагийг өнгөрөх ч юм уу зүгээр тэгж одоо нэг хоол унд идэж гадуур явах чишээний байх гэдэг болцсон. Тэгээд би ерөөсөө хүүхдүүдэд яаж буцаагаад охин бол угаасаа уншижсэн. Тэгтэл би нөгөө гэр бүлэрээ бас нэг гоё гэр бүлэрээ гоё оюунлаг ном уншдаг бас тэр юмга яаж хадгалж үлдэх вэ гэж бодоод тэгээд би бодчих үзсний үндсэндээр гэрийнхэн таа ярилцж байгаа 7 хоногт нэг удаа бүтэсээ өдр болгон ном хамтдаа уншиж одоо суугаар тийм нэг одоо дор хаяж 2 цаг 2 цаг 2 цаг 30 минут 3 цаг том өрөөнийхөө болонд нэг юм манад ийм сервант гэдэг шиглэн эн тавиур энийг ашиглаж энэ баг хоосон шахууны сүрнэр мөнэрсэн тэтрийн бүгдийг аваад хуй уншин гэсэн номнуудыг авчираад өөрийнхөө болон нөхрийнхөө тэгээ энүүгээр одоо миний сонирхдаг бясалгаад шашин хүүхэд хүмүүжил гэдэг номнууд англи монгол янз янзаараа байгаа. Тэгээд хүүхдүүдийн номнууд болохоор хуй яг уншин гэж утсан номнууд байгаа. Тэгэхээр манай охин номоо уншдаг, Kindle-ээр уншдаг, нөгөө дижитал ном уншдаг. Тэгээд би бас тиймэрхүү номд сүүлийн үед өөрөө бас орсон яа. Тэгэхээр ингээд цаастай ном ахаар айгүй нэг өртөг өндөртэй байдаг. Ер нь дижиталаас илүү хэдийн явар орно тий байдаг. Нэгдүгээрш хоёрдоор тэгээд ариун өгтөртэй орон зай эзэлдэг. Тийм учраас дижитал ном хийж байгаа тий. Би яг нэг минимал амьдралыг маягаар орцсон болохоор аль болох нөгөө цаасан номоо сүүлээ тэгээд байгаль орчинд биелтэй талаас нь ингээд харахаар Kindle айгүй зүгээр санагдсан бид нар. Тэгээд манай хүү болохоор Kindle-с ном унших дургу, манай хүү яг цаасан ном барьж унших дуртай. Жохон бахи автуусанд ингээд ном уншаад явдаг хүүхдтэй сан ингээд хүмүүс ингээд ямар хөөрхийн жохон ингээд автуусанд хүртэл ном уншаад явдаг тийм хүү байж байгаа. Тэгээд бүр анги мангтай бест уншигч муншигч одоо хамгийн топ уншигч энэ төр байж байгаа. Гин үнти тийм хүүхдтэй ном уншихаар болчихорч. Тэгээ одоо би ингэж байгаа ахгүй. За чи ном уу? За бүтэнсээ одоо ном унших өдрөг нөгөө чин дандаа уншицсан номнууд авцраад тэрийг нөгөө эдгэр чин номоо дахин дахин унших тустай яаж штэ нэг номоо баг 10 ч удаа уншдаг. Нөгөө тэр номондоо ингээ өссөн одоо үүдээ Harry Potter ч гэдэг юм нэг бол нэг тиймэрхүү киноны холбогдлолтой хөөрхөн тийм зохиолуудыг бол аягүй унших дуртай байдаг. Тэгээд сүүлийн үед би хүүгээ жоохон чи номын аюу гэдэг. Тэгэл тэрийг бол би өрчих чадахгүй юм. Нэг юм уншчих байвал одоо тий яг өөрийнхөө насанд таарсан юм уншчих байвал аягүй надад бол талархалтай байгаа. Тэгээд миний авч хэрэгжүүлсэн арга хэмжээ гэх юм бол би нэг танарт зүгээр жижигхэн жишээ олгоод жишээ надад би интернетэд ингээ жижигхэн юм зураг олоод тэгээд Keep calm and join the book club гэдэг юм ингээд ийм зүтгэн ингээд зургийн жаасан тийгээд ингээд тайлцсан. Тэгээд би бүр нээлт хийгээд нэг өдөр би чинь нэг сар ихэлсэн сая өнгөрсөн. Сая энэ жилийн нэг сар. Тэгээд энэ нэг ингээд тариа би нэг нүгээр нь ялхны гэрэл нэрлээ өсгөө жоохон нэг тийнейж хүүхдүүд би яг үнэндээ оруулаад тэнд өөр амьсгал оруулаад тэгээд би дуртай нэг chips mips жоохон найруулсан тийм нэг жимснээс сок мок тавиад тэгээд нөгөө гурвыч бүг лавда урьсан чи гурвлаас дорж ирсэн орой би 7 өнгөрч жахад урьсан баха өвлөөсөн тэгээд жахаа харах болсон тэгээд нөгөө гурвыч аюугаа амжилттай тэгээд тэрнээсээ шавж байгаа манай тэгээд бүг лавда нээсэн тэгээд одоо бид нар бүтэнсэ өдөр болгон 2 цагаас эхэлдэг 2 цагаас эхлэх тэгээд ер нь бол би ингээд хоолоо 5 4:35 гэж хийдэг болохоор 2 цаг 2 цаг 30 минут уншина. А манай хүү бол яг ингээд нэг номоо барьчих юм бол номоосоо гарахгүй бүр 6 7 урт ингээд хоол уртлж бараг ингээд суугаад идэг. Уншиж дуусгах гад тэгээд тэр нь бол агаад талархгүй шүү дээ. Нэг л ингээд номруу ингээд одоо уншиудад хэсэлчих юм бол хөгчиж угаасан ингээд орчдөг шүү дээ. Энэ манайдад яг амжилттай явж байгаа. Тэгээд би айгу зүг юм сэтцэн байна гэж өөрийг бодоод байгаа шүү дээ. А би энэ Айн Франкийн энэ I'm sorry гэдэг нөгөө нэг юу шүү дээ. Энийг болоод би дээр үд өөрөө авч уншичихэд бас хүүхдүүдэд уран шиг амьдралыг бас мэддик одоо юу гэв чи тэр нэг хүүхдийн юу гэд тавьсан манай охин уншицсан манай хүү бол уншина гэж байгаа. Тэгээ одоохон дохин мохны зөрөгтэй болохоор уншихгүй байгаа яг үндэлхэд. А би манай хүү уншдаг ном болоод Анна Франкийн өдрийн тэмдэглэлийг би монголоор нөгөө монгол хэл хийж ийн гэдэг ингээм уншуулсан гэсэн чинь би энийг ч юм эдний эндхийн нөгөө сургуульд Анна Франкийн өдрийн тэмдэглэлийг үздэг юм билээ дэлхийн 2 дугаар таа хэдүүр ангитай швейцарт аа окей энэ бол Star Wars бүр жоохноосоо уншиж үзсэн одоо энэ номнуудын нэг нь
Ингээд өөрөө нэг энэ уншсан намаас үүдэд бүхэд дахин ингээд уншаад байдаг. Тэгээд би уншсан намнуудаа манай нөгөө манай хүүхдүүдийн юм номны шүүгээ гэдэг. Тэгээд тэрэндээ аваачиж тавиад уншчих, ахиж уншчих гэж байгаа маань хэцэр гэж төгдөг байхгүй. Тэгээд одоогоор манай хүүхдүүд намнуудаа уншаад дууссан. Одоо унших маань байхгүй. Бид хоёр одоо энд нөгөө нэг номынсаа явж нам зээлж авах гэж байгаа. Тэгээд зээлж авал бас тэ худалдаж авснаас илүү бас айгүй зүгээр буцаагаад өгч нь тэгээд илүү мөнгө төлөхгүй айгүй байгаад өгч дээлтэй сонголт гэж би бас бодож байгаа. Тэгээд хүүхдүүдээ одоо номын сангаас ном зээлж авахыг их уриалга болгож байгаа. Европоос одоо уншсан зарим номуудаа хүмүүстэй солилцож уншия гэж бодож байна. Зарим нь зарна гэж бодож байгаа гэхгүй тий. Одоо хүмүүс ч нөгөө уншсан ном айгүй яадаг шүү дээ. Тэгээд гэж хэрэглэхэрэггүй ерөөсөн ном номнуудаа бол би бас зарчээ гэж одоо тэгээд ер нь зардаг шүү дээ. Яг би тэр өнөөдөр айгүй сонин тохиолдол ийм ижилхэн хоёла айгүй гоё юм ягаан өнгөтэй ралф лорны цамцаа өмссөн. Би нөгөө тэг их өнөөдөр ороо уулзаад ингээ ярилцсан шүүгээ. Тэгээд мессенжерээр ингээ ярьсан чи би ийм цамцтай байсан чи дээгээ болохоор нөгөө яг ийм ралф лорны мөртлөө ногоон шаргал өнгөтэй те цамц өмснө гэж. Тэгээд би үгүй ээ чи ерөөсөө над ягаанаа өмсөө хоёла гоё ижилхэн байл та гэх. Тэгээд би тэрт айгүй ийм ижилхэн цамц байж таарсан байгаа аахгүй айгүй нэттэй. Тэгээд бүр индүүдүүлээ тэгээ хоёла ингээ ижилхэн цамцтай ярьж шттээ гоё. Хоёла ийм цамцыг хаанаас яаж олж авсан тухайгаа ярилцаад бас энэ бүсэн хүмүүс ч нэ. Тийм шттээ. Дандаа ном ном ярих шүү. Гадаадын бүк клабууд чинь ер нь нөгөө нэг бүгдээрээ нэг номыг зэрэг уншаад ингээ ярилцдаг шүү дээ. Тэрэн шиг та нар бол мэдээж ингээ гэр бүлийнхэн бол нэг номыг зэрэг унших боломж байхгүй тий. Гэтэ нэг нь ингээ нэг номоо уншаад дуусчихараа нөгөө хэдтэй ярьж өгдөг. Нөгөө хэд нь амар сонирхож асууж масуудаг бол бүр илүү гоё байж явчих юм байна чи. Тэгээ уусаа бид нарт хэдэг байхгүй яг нөгөө уншихаасаа өмнө өнөөдөр би тийм ном уншиж байгаа тэрийг үргэлжлүүлж чинь гэдэг юм. Нэг бол чи ямар ном уншчих, та ямар ном уншчих ингээ ярь. Би нөгөө жижигхэн смарт бэлтчихтэй намтдан мамтдын идэх те өдрөөр чи нэг 2-3 цаг үед нэг орой хаал болоогүй өдрийн хаал нэг амралтын өдрөөр идэдэг гэдэггүй шүү дээ. Орой ихт орой хаал идэдэг манайх. Тэгээд би нэг юм бэлтчихдэг байхгүй. Тэгээд бүгдээ өөрөө хувснуудаа авсрын хажуудаа өөрсдөө. Тэгээд би тэгээд эхлээд унд нь ингээд идэх юм ин тавьж өгдөг байсан чи нөгөө бүр чи хоол руугаа боссоод нөгөө би юм бол хаад болоо. Тэгээ одоо бид тус тусдаа аяганд ингээ жоохон жоохон жимс нэмс юм уу ингээ хийгээд өгчтэй. Тэгээд доороо тавьж байгаад ингээ идээд нөгөө намаа уншаад тэгээ бас тэрхүү бол нөгөө хүмүүс чинь өлсөөд юм цагаад ингээ босоо яваад байгаа байхгүй юу. Тэр чинь бас бодлоготой юм гэж байгаа шүү. Зөвхөн одоо би засах зорилгоор босч явж болно. Өөрөөр хэлбэл болохгүй өдр гэдэг нэг дүрм хийчих хэрэгтэй байна те. Эн чинь ном уншихаас гадна гэр бүлийн амьд харилцаа гэдгийг бас бид нар байхгүйчээд байгаа байхгүй юу. Бүгдээ хичээл ном загваггүй ингээл нөхөр ажил гэж ингээл үйждэг. Тэгээд нөгөө ном уншаад бүгдээрээ чимээгөө ном уншаад суудаг. Би бинтэйгээ ингээл суугаад тэр нэг гоё энерги тэр нэг гоё юм гэртаас үүсэт байгаа хэрэггүй. Уур амьсгал нэг юм ярих одоо нэг. Яг үнэ ялангуяа манай охин ч одоо 19-д тэгэл удахгүй гэрээсээ гараад явна тий. Сургууль соёл гэж амьдралаа хөөгөө явна. Тэгэхэд бидний хүр моментиг одоо айгүй үгүйлгэх юм уу. Хэрвээ тэрийг бүрдүүлэхгүй юм бол би яг охиныгоо байхад нь тэгж яахгүй яавдач. Бид одоо хүүхдэд томроод ирэх тусам аль болох байхт нь хурдан өгөхгүй илүү мемори одоо тусдын хүүхдүүдтэй гэх мэт болсон юм байна. Би над дээр бол аюултай юм байгаа. Тэгээд хүүхдийн үйлдэл одоо жоохон нэлээд хичээж байгаа урд урдынхаас хүүхд жоохон байхад нэг анзаардаг үйлсээ хүүхдүүдтэй түүртэл юм термер момент зэмэр мемори зэмэр мэдээж хүүхд дурсамж үлдээх вэ? Яаж аав ээж тагаа дүүтэйгээ ингэж байж гэсэн үлдээх вэ гэдэг хичээж байгаа л да. За миний үг иймэрхүү юм аа. Тэгээд шүү. Оо хичээж ин хичээж ин тэгээ муу ээж гэж байдгүй гол нь нөгөө мэдлэггүй туршлахгүй л ээж гэж байдаг гэж үнэн шүү дээ. Одоо тэгээ бид нар чинь тэгээл зөв үед хаяа бодож юм ийхи хаяа буруут ч тэгээ л үстэй хичээж гал тээ. Хүүхдийн зохиолч Жамбын даш тундгийн Аав ээж бие гэдэг юм шүлгийн маш хөөрхөн ном байдаг. Бага насны хүүхдэд тохиромжтой. Тэгээ ерөнхийдөө бол хөдөөгийн хүүхдийн нүдээр амьдралыг харж байгаа. Тэгээд ийм бага насны хүүхдийн зурсан зурагтай ийм гоё ном байдаг. Тэгээд энэ шүлгүүд бол айгүй хөөрхөн. Тэгээ би хүртэл энэ одоо ингээд зарим шүлгээс нь хүүдээ
тогтоолгож цээжлүүлж исэн хамгийн амархан миний хүүгийн тогтоосон шүлэг болохоор зэрэг энэ гурван баатар гэд. Тэр хардаа баллуур баллуур балалсаар балалсаар байдаг бийн багсаар багсаар алдааг минь арилгасаар зөрүүг минь зөвтгсөөр ээ бүтэн бие дуусглаа бүхнээ надад зориуллаа байнга сурахд туслалаа баатарлаг чамдаа баярлалаа гэд амар хөргөн байгаастай харандаа гэд байгаа тэгээ саван гэд байгаа энэ гурвыг бол манай бүгд цээжилсэн тэгээ ийм хөргөн ном байдаг шүү тэгээ энэ ном одоо олдох нь буюу тэгээ энэ номыг олж авчээ тэгээ ялангуяа шүлэг цээжлэе гэж бодож байгаа хүүхдүүдэд төлөө маш хөргөн үнчин цагаан батгах гэдэг юм хөөрхөн. Зээ та нар үнчин цагаан батгахыг мэдэн шүү дээ. Ямар гоё зурагтай гэж үлэн. Ийм гоё зураг. Нэг гоо амар дуртай байсан. Гэхдээ сүүлдээ жоохон дургүй болсон яа. Тэр айгүй нөгөө гонигтай учраас ээж нь өгдөг учраас тэгэл дургүй. 2009 оны 8 дугаар сарын 20-нд Улаанбаатарт авсан гэв. Тэгэхээр миний хүү хоёрхан настай байсан. Ардын аман зохиолын энэ эртнийхээ хэлэлгээр энэ яг шүлэг уншиж байгаа юм шиг ямар гоё уншигддаг гэж. Тэгэхээр энэ ийм гоё найруулгатай юм чинь хүүхдийн тэр хэлэнд амар сайн багхгүй. Эртний урдын цагт нэгэн ноён Тэнгэрийн эзэн хаанд 3 жилд нэг удаа 100 цагаан тамигээр бэлэг барьдаг байжээ. Нэг удаа 100 цагаан тамигээр бэлэг барих гэтэл нэг цагаан тамиг дутаж гин. Тэгэхээр нь зарц охныхоо яриг цагаан ингийг сарих цагаан ботхоноос нь салгаж өгөөд явуулж гинэ. Ингээд яриг цагаан инг 99 цагаан тэмээний сүүлд нь орж алс холын замд явахдаа өөд өөч явсан бөм бөм гүйж уруу гаач явсан бөм бөм гүйж сарих цагаан ботгоо бодож бөм бөм нулимс унахсаар буйлан хайлан явж гинэ. За тэгээ орчин үед өнөө үед ялангуяа одоо баг насны тийм үү 2-оос 3-аас одоо 6 7 8 нас хүртэлх охтуудад хөвгүүдд бол одоо 3 4 нас хүртэлх юм хөвгүүдд бол миний нэг зөвлөж байгаа ном болохоор зэрэг миний орчуулсан Мариусягийн цуурал бай Мирном компани Францнээс 60 ширхэг ном бол орчуулна гэсэн гэрээтэй тэгээ одоо гин байдлаар 17 8 номын бол орчуулжаа явж байгаа. Мариуся жүжиг тогсон, Мариуся онгоцоороо хэлсэн, Мариуся айн замд гарсан, Мариуся циркт гэл тээ. Мариуся хоол хийж сурсан гэд тэгээд энэ охтууд бол өстой сүүд болдог. Яагаад гэхээр зэрэг энэ номны зураг нь бүр амар гоё. Тэгээд мир ном яг Альбан ясны одоо тэр Францын компаниас Альбан ясных нь эрэгтэйгээр ингээд явж байгаа учраас яг тэдний одоо нөгөө нэг энэ формат зураг юм энэ дээр ерөөсөө энэ текстийг нь орчуулсан миний текстийг ингээд оруулаад яг тэр юмар нь ингээд хэвлэж байгаа байхгүй юм хатуу хавцтай том. Тэгээд энийг бол одоо манай дүүн нар болон миний таньдаг одоо хүмүүс ингээд охинтой уулсууд ингээд охинтой авсан чинь нөгөө охтууд нь бүр энэ номонд бүр сүйд гинэ. Тэгээ энэ бол яг орчин үеийн тий. Тэгээ энэ бол бас хөрхөн хүмүүжлийн одоо зөв ийм хандлага мандлагтай ямиг бол бас тогтоохоор хөрх юм билэ. Тэгээ айгүй ийм ганган амар гоё зургтай болохоор зэрэг охтууд нь манай нэг таньдаг үйлсэн биз энэ Мариусяга уншул ихтэй охин нь бүр стандар бараг л одоо Мариусяг дуурайгаал тийм палаж юмсэн Мариусятай адил хүмүүсний хавчаар зүүн. Тэгээ ерөнхийдөө бол цуурд намууд айгүй зүгээр. За тэгээд дээрэс нь нэмээд үлвэл үлгэр одоо уншиж өгөх хэрэгтэй. Ингээ хүмүүст ингээд гой ном одоо рекомендацлж тий зөвлөё гэх юм бол миний хүүгийн бас нэг айгүй дуртай байсан. За тэгээд миний хүүгээс илүү ээжийнлаг дуртай нэг ном юм байна. Урсын ингээд өөр өөр үндэстнүүдийн юм үлгэр гэдэг юм хатуу хавцтай айгүй гой ном байдаг. Тэгээд энэ номыг бол миний хүү зөндөө уншуулсан. Зураг нь бол надад нэх гой биш. Гэхдээ энийг ингээд нөгөө дөнгөж уншаад сурцсан хүүхдүүд уншуулбал бас ингээд нэг унших дадал хэлгүүл айгүй гоё яа тэгэхээр энэ фонт нь текст нь гоё том том хэвлсэн гоё ном байдаг. Тэгээ бүх юм хатуу хавцтай салаад авахгүй. Тэгээ энэ дээр болохоор зэрэг Узбек, Кыргыз эдэргээл тэ ийм ингээд өөр өөр орны ингээд үндэсний үлгэрүүд үүдэг. Би жоохондоо Монголын харуудгаар оройны 845-ын үлгэрийг ингээд сонсоод унтдаг байсан хүүхэд ахгүй юу. Тэгээ тийм болохоор зэрэг энэ дээр ингээл миний яг тэр үед ингээс агүйх сонсч ийсэн эрдний уул гэдэг юм хэлхэр байсан. Тэгээ үе тэр миний хүүхэд насыг сонсол одоо санагдуулаад бас их гоё байдаг. Тэгээ энэ ном бас хөөрхөн. Гэхдээ энэ ном одоо бараг олдох байлцсан байх юм гэж дахиж хэвлээгүй болов те. Жангар туул яддаг шүү. Ийм ингээд шүлгэлцсэн.
одоо жангрын хідэн баатар гэдэг. Энэ болохоор зэрэг манай хүүхд эхлээд хүүхд амар дуртай байдаг юм бэл. Энэ ингээ нөгөө хараа энэ ингээ баатарыг ингээ зурагтай. Тэгээ хууч монголоор тэгээ энэ ингээ хэвтэй. Тэгээ манай хүүхд төлөв энэ жангрын төлөнд их дуртай байсан. Симбол маршакийн үлгэрүүд гэдэг энэ мон судраас гаргаж ирсэн юм гой хатуу хувцастай айгүй гой принтертэй ийм хатуу хувцастай ийм гой номнууд байсан. Энэ номнуудыг бол бас зөндөө уншиж өгсөн. Энэ мон судрын энэ одоо цуврал болохоор зэрэг маш гой орчуулга нь гой, принт нь гой, тэгээ текст нь ийм гой том. Энэ хараа гутал томор нэг муурын байшин шатлаа гэдээ миний жоохондоо сонсдог байсан үлгэр 12 сар гэдээ энэ үлгэрүүд маш гой. Энэ номыг авбал ёстой нэг үнхээр гоё. Энэ номыг бол аваад болдог ингээд дэлгүрт байх юм бол аваад хадгалчих хэрэгтэй. Энэ бол насны ингээ Ханс Христиан Андерсений үлгэрүүд байна. Клаус их Клаус Бог Клаус эрэлхий тулгын цэргийн үлгэр гэдэг ийм гоё. Чухам мон судраас хэдэн цуврал гаргасан би мэдэхгүй. Манайд бол 3 нь байдаг. Энэ болохоор Монгол ардын шидэт үлгэрүүд гэдэг. Бас адилхан. Наймар гоё зурагтай та нар хардаа. Долоон өнгөтэй долоон шаацгаа гэдэг. Ийм бай. Миний хамгийн сүүлд авсан хүүтэйгээ удаа хамт уншиж байгаа, уншуулж байгаа. Одоо ч 13 нас төртөн болохоор аливаа хэцүү шүү дээ. Бараг л унших дурггүй. 1001 шөнийн үлгэр байна. Энэ бас мон судрын жангар гэдэг хүүхдийн редакцийн ном байна. Энэ номыг ямар гоё гэж хатуу авцсан. Энийний зургийг та нар ямар гоё гэж чи. Энэ 1001 шөлгүй шөнийн үлгэр чинь амар гоё юм биш үү? Зөндөө олох үлгэрүүд. За энэ. Тэгээ ингүүлээ зургийг харчихъя. Тэгээ принт нь ийм гоё. Юу нэг бүх зургийг хараа шүтдгэн ш. Манай Монгол зураач зурсан байгаа ш тий. Бидний энэ хараа. Маргад Эрдэнэ хотын шидтэн гээд энэ ямар хөөрхөн гэж Волко гэж төвлөлт орсын алдартай зохиолч. Тэгээ 250 хуудастай юм арма. Энэ бол нэг тийм сүртэй их зураг мөрөг бол байхгүй. Им текст гол дөө. Гэхдээ энэ бол ёстой гоё. Энийг манай хүү Юсмус 10 настай таа уншсан баг. Тэгэхээр манай хүүд амар таалагдсан, дуртай байсан. Тэгээ энэ номыг одоо уншиж болно. За өөр одоо нэгэн том болцсон хүүхдэд таалагдах номноос Гангста Мэй гэдэг энэний ингээд юм бахан цуврууд байт юм бэл энэ цохолчийн өөр нөгөө юу вэ? Даашинцтай хөлдөн бөгчний битээр авч уншсан. Тэгээд энэ Гангста Мэй одоо юу ч үлээ энэ ингээд цуврууд байгаа. Тэгээ энэ юм хөгжилтэй ном баггүй юу? Дайчгүй дуртай байсан. Бүр Маргад Эрдэнэ хотын шидтэй эднер шиг л дуртай биш. Гэхдээ ерөнхийдөө окей дайчгүй гэсэн шүү. Манай дарга. За өөр нэг одоо юм томхон дуу хүүхдэд маш таалагдах одоо гоё ном болвол энэ тагтай хавьлын газраас орчуулсан гаргасан илүү эрэгтэй хүүхдүүдэд илүү тохиромжтой ах цахилгаан жаал гэдэг юм хятад зохиолчийн юм хөөрхөн ном байгаа. Тэгээд энэ номыг бол хүү битээр одоо энэ 21 оны 1-р сард бол одоо ингээд би хүүгээр уншуулж дуусгасан байгаа. Монгол хэлний одоо унших дадлаг хийгээд миний хүү одоо 2 нүүр ч юм уу уншаад ээж нь хойноос нь шагнаж ахиж 2 нүүр уншсаад ингээд нэг бараг бүтэн сарын турш ингээд уншиж бол дуусгасан. 13 настай хүүхдэд бол энэ арай жижигдээд байгаа байхгүй юу? 6-7 наснаас авахулаад ингээд шиг бол маш их таалагд. Хамгийн одоо дуртай залуу орчуулагчдын нэг Сувдулам гэдэг тагтагийн мундаг орчуулагч охин орчуулсан үг хэл бол зүгээр л урсж байгаа. Төгс. Үнэхээр гайхамшигтай. Ийм одоо монголоор бичсэн юм шиг ингэж орчуулсан уянгалаг, гоё найруулгатай юм зохиол. Тэгээ энэ амир хөөрхөн, энэ цахилгаан жаал гэдэг энэ тогтой төрцөн хүүхдийн тухай аахгүй. Тэгээ ингээд энэ одоо хүүхдийн арман байна шүү дээ. Тэгээд энэ номыг одоо бас зөвлөж байна. Зохиолч Хэ Болор Эрдэнэ хишигт гэдэг юм дурсамжид тууж байгаа. Энэ болохоор зэрэг арай том одоо нэг 6-7-оос 10-ад насны хүүхдэд бол маш хөөрхөн 10-11, 12 хүртэлх хүүхдүүд уншина байхаа. Тэгээ энэ нэг 6-7 настай юм жоохон охин тэгэд энэ хашааны нохоо энэ хоёрын одоо ойртон нөхөрлөл тийм нэг тухайн ном. Тэгээд энэ ном бол бас их өрхөн. Тэгээд энийг эрэгтэй эмэгтэй тухайн насны эрэгтэй эмэгтэй аль ч хүүхэд ямар ч хүүхэд байсан болно. Өсгөө жаалын өдрийн тэмдэглэл гэсэн энэ цуврал. Энийний чи одоо бүх цувралыг нь манай хүүхэд авахулаад нэгийг нь өчнөө нь эс одоо энэ 11 наснаас хойш номоо унших гэж хэлүүлэх шаардлагагүй гэсэн шууд өөрөө барьж аваад уншдаг ном бол
энэ Монголд энэ мон судлал гаргасан. Тэгээ энэ англи хэлээр дээр сурч байгаа хүмүүс бас айгүй зүгээр. Яг энэ нэг номоо ингээд хагсыг нь эхнийх нь монголоор тэгээ яг тэр текст нь хойноо ингээд англи хэлээр нэг зурагтай. Тэгэхээр энэ дээр англи, монгол хоёр ном ингээд багтцсан гэсэн үг. Тэгээд энэ номыг бол манай хүмүүс одоо ч гэсэн уншсаар. Тэгээд одоо том болчихор чинь юу гэсэн өөрийнх нь дуртай юм. Өөрийнх нь л сонирхлыг дагах хэрэгтэй. Хүүхдийг айхтар хүчилж одоо чи өөртөө таалагдж байгаа номыг унш. Одоо биднэрийн жоохонд бид нар нөгөө нэг багтаа одоо нөгөө хөвчөнтөд хуужууч юм уу миний хувьд одоо тэгэл тэр нөгөө хорвотой танилцсан түүхүүд тэргэл номнууд байдаг шүү дээ. Тэднийг одоо ингээ уншуулах гал нөгөө хүүхдэд надад л гоё байсан. Би багтаа уншиж ийсэн гэдэг ингээ хүүхдэд хүчлээд ингээ шаардаад уншуулах гэдэж болохгүй. А тэр номыг болохоор зэрэг тэдгэр номыг болохоор зэрэг өнөөгийн хүүхдүүд огт сонирхохгүй. Бүр нэг ингээ жоохон багтны яг л чи уншиж өгч болно. А гэхдээ тэр өөр үе учраас тэрийг хүүхэд сонирхохгүй. Хүүхэд чинь яг хүнээр хөдөлгөхгүйгээр тэгээ эн чинь юм хөвчлөлтэй. Амар хөвчлөлтэй надад ч ихсэн таалагддаг байхгүй. Сто гоё. Би бол энийг бас уншвал уншиж чинь тэгээ би бас нэлээнийг нь уншсан. Гэхдээ хүүхэд нөгөө өөрөө уншдаг болсон болохоор зэрэг энийг чинь амар өөрөө уншиж би уншиж шаардлагагүй болж байна. Нохоо хүн гэдэг энэ хоёр цуур энэ хитэн цууралч байдаг юм. Ер нь бол англиар бол зөндөө олон цуурал байдаг юм шиг үлээ. А монголоор болохоор зэрэг одоогийн байдлаар хоёрхан цуурал орчуулагдчих гарсан. Тэгээ энэ цуурлуудыг бол уншиж болно. Энэ бол бас амар хөөрхөн юм гэлээ. Энэ ингээд нөгөө нохоон толгойтой биеийн одоо ингээд хүн тэгээд юм юу ягчтэй тэгээд юм адал явдалтай амар инээдтэй. Тэгээ энэ манай дарга манай хүүхэд хэлсэн шүү дээ энийг битэр саяхан уншсан багхгүй би уншуулсан хоёлынгийн тэгсэн чи манай хүүхдээ тэгж хэлээ өө ээж эн чин шал энэ 7 настай хүүхдэл таалагтна гэж. За өөр нэг хөрхөн ялангуяа одоо 6-7 дээш насны юм охтуудд бол уншуулахаар юм хөрхөн ном бол гайхамшигт 50 урам зоригийн түүх гэдэг энэ Монголын им алтартай эмгтээчүүдийн одоо түүхийг хүүхдүүдэд им урам зориг төрүүлэх 50 ийм Монголын эмгтээн түүхийг оруулсан ийм хөөрхөн юм байгаа. Улбар хандлтын санж батмын нинж бодгор гэдээ одоо орон суллаач гэх. Ингээд энэ номыг одоо хүүхдүүдэд авч өгч шүүлж болно. Мөнгөний тухай хамгийн чухал ярианууд гэдэг энэ ингээд Японы Сайбанара Эрико гэдэг юм. Манга зураач эмэгтэй байхгүй дахин эвлэгдэхдээ нэр нь өөрчлөгдсөн байлээ шүү. Энэ хүүхэн одоо өөрийнхөө амжилтанд хүрсэн бага насныхаа тухай юм дурсамж намтаршиг маягаар бичигдсэн байхгүй. Тэгэд энэ ном бол өстой хөөрхөн. Тэгэд энэ номыг бол би өөрөө хүүдээ өөрөө зүгээр уншичаа дараах нь хүүдээ чангаар уншаад өчгсөн. Тэгэд энэ ном бол одоо яг 10-аас дээш насны хүүхдэд эрэгтэйч байсан, эмэгтэйч байсан маш сонирхолтой юм бас урам зориг батрах юм гоё амьд түүх юм билээ шүү. За миний дараагийн зөвлөх ном болвол зохиолч Болор Эрдэнэний Гүүж яваа эмэгтэй гэдэг юм роман байгаа. За энэ роман бол 10-аад наснаас авхуулаад одоо тоо дээшээ насанд хүрсэн хүмүүс хүртэл уншиж болох онц сонирхолтой маш хөөрхөн бичигдсэн ном байгаа. Зохиолын гол баатар охины одоо би гэсэн нэгдүгээр биенээс бичигдсэн. Тэгээ охиныг одоо 6-7 настай байхад нь ээж нь Солонгос явснаар ингээд үйл явдал бол эхэлдэг. Тэгээ тэр маань уран нуграач охин ээж нь явцсан байснаа сүулдэ аав нь бас гадагшаа яваад тэгээд ээж аваасаа хол одоо баг 10-аад жил юм уу да баг 15-6 нас хүрээд болвол ээжтэйгээ ээж автаага уулздаг. Эцэг ихээс хол хүүхд ер нь юуг туулж их хүрийн нандин холбоо нэг тухай маш их сонирхолтойгоор маш их өвөрмөц маягаар өгүүлсэн их хөөрхөн ном байдаг шүү. Тэгэхээр энэ номыг бол тавилгүй уншихаар ийм гоё ном байдаг аа. Тэгэхээр энийг одоо охтуудтай ном уншуулмаар байл те энэ номыг бас уншуулахыг зөвлөж байна. Хүүхэд бол ерөнхийдөө 10-11 гэдэг бол одоо өөрийнхөө юу дуртай, юу таалагддаг гэднийг бол нарийн мэддэг юм бол болчдөг. Тэгээ тийм үеэсээ эхлээд бол ээж аавыгаа тийм ном уншаач, ийм ном уншаач, ингэж тэгээч эдэр гэж хэлсэн ч байсан гэсэн өөрийнхөө сонирхлыг даадаг гэдэлцэг ихийн хувьд зөвлөж болно. А гэх хүчлэх дэмий
гадаадад одоо барууны орнд амьдарч байгаа тэр эцэг эхчүүдийн хувьд бол хүүхдээ номын сан руу дагуулж явж тэ энэ барууны орнд чинь бол номын сан маш их тогт тогтой бүр дивантай суудаа бараг хевтэй төртөл тэнчэн одоо суугаад номоо үзээд уншаад ингэх юм боломжтой болов байдаг тэ тэгэхэр зэрэг тийм номын сан руу хүүхдээ дагуулж яваад өөр өөр номыг нь сонгуулаад ингээд авчрах ийм одоо бас аргууд бол байна. Гэсэн олон дахин уншин гэсэн номоо бол худалдаж авна. Номтой нөхөрлүүлэхийн тулд хүүхдэд бол аль болохоор их номын сонголтой байх хэрэгтэй. Ээж аав нь байнга уншиж өгч явах хэрэгтэй. Тэгээ бас номын дэлгүүрөө дагаж яв, дагуулж явуулж, ном үзүүлж харуулж одоо номын сонгуулах хэрэгтэй. А мөн өөрөө одоо үлгэрлэн ээж хүү хоёрын одоо ном унших цагаа гэдэг. Тэгээ яг ингээд зэрэгцэж цугаад тэр одоо бараг цагаа сэрүүлгээ тавьчихна байж тээ. Тэгээ ном уншдаг. Эцэг их өөрөө ном уншдаг байж чи ном унш, чи ном унш гэж ингэж хилээд үлвэл нэмэргүй шүү дээ. Хүүхд чинь чиний хэлснийг биш хийж байгааг чинь дуурайдаг байхгүй. Тэгэхэр зэрэг өөрөө бол ном уншаад унсан номынхоо тухай ээж нь тийм ном уншлаа тэгсэн чинь тэгдэг гинэ энэ юм гой ном байлаа ч гэдэг юм бас айгүйх ярих хэрэгтэй зүгээр л одоо ингээл юм буу халах үедээ л тэрийг нэг ингээл дурсаал нэг юм чихрүүн ингээл оруулаал те тэр ямар ном яадаг юм юугаараа чам таалагдгийг ингээл номныхон тухай ярилцаж болно ном унших дадал суугаагүй ном унших дургуугаар ингээд нэгэнтээ 13 4 нас хүрсэн болвол одоо тэр хүүхдийг чи ном унших гэж ингээд чихэнд нь хонх ууж тэр хүүхдээ зовоогод бол хэрэггүй хүүхд чинь жоохон байхдаа л одоо аав ээжийнхээ шүтэн биширсэн аав ээжийнхээ өвгөн дурддаг аав ээжийнхээ анхаарлыг татах гэсэн ийм хүсэл эрмэлзлэр дүүрэн одоо биднээс хамааралтай ийм хөрхөн жоохон амтд байгаа штэ тэгэхээр зэрэг тэр цаг үеийг л одоо маш сайн ашиглаарай.